За, англи хэлэн дээр үгийн баялгаа нэмэгдүүлэх хэрэгцээ танд байгаа бол анхаарлаа наашаа хандуулаарай. За, бид нар suffix буюу дагавар залгаж, онцгойлон нэр үгэн дээр дагавар залгаж маш олон үгийг шинээр суралцах боломжтой байдаг. За, энэ удаа бүгдээрээ ful дагаврыг нэр үгэн дээр залгаж шинэ үг бүтээж үзье. Spoon халбага, ful дагаврыг залгалаа. Spoonful халбага дүүрэн. Hope найдвар, hopeful найдвартай, горьдлоготой. Faith итгэл, найдвар, faithful итгэлтэй, найдвартай. Pain өвдөх, өвдөлт, өвчин, painful өвчтэй, өвдөлттэй. Use хэрэглээ, useful хэрэгцээтэй. Change өөрчлөлт, changeful хувирамтгай, тогтворгүй, байнга өөрчлөгддөг. Fruit жимс, fruitful үр жимстэй, өгөөчтэй. Hate үзэн ядалт, hateful үзэн ядалтай, хорсолттой. Meaning утга, meaningful ач холбогдолтой, бүрэн утга учиртай. За, тэгвэл хамгийн сүүлд нь үнэн зөв гэсэн англи хэлний үгэн дээр ful suffix буюу дагаврыг залгаж коммент хэсэгт оруулж өгөөрэй.